өнөөдөр юуны өмнө одоо зочин болж тэ урилгын маань хүлээ авч ирсэнд маш баярлалаа. Манай найздаас баярлалаа гэж хэлмээр байна. Бид нар энэ хосын жор хоёр контентийг хийгээд нэг 10 сэдвийг ингээд тасдаж авсан байхгүй. Одоо өмнөх нэгийн 50 хэдэн хосуудаа уулзаад ингээд тэгээ энэ дунд нэг яригдаагүй яг энэ одоо энэ контентийн гадна талд үлдэх юм байна гэхээр одоо нөгөө нэг ганц бие улсууд яваад байна. Тэгээ энд улсууд ер нь яагаад ингээд тэг ганц бие ээжүүд, ганц бие аавууд заа тэгээд энэ ганц бие ингээд яваад идгийг ер нь энэ контентерийг дамжуулж мэдээ. Итэр маань ер нь юу бодож явдгийг. Дээрс нь энэ улсуудыг ойлгох ёстой бүгдээрээ тэ. Яг одоо бол яг ийм нэвтрүүлэг манай Монголын нийгмийн одоо яг хэрэгтэй байгаа зүйлийг та хоёроо яг хийж ирнэ гэж би бодож байгаа байхгүй. Батус гэж яг үнтээ сухгүй асууд байхгүй. Тэр тэнгүүд яг энэ эвгүйж магадгүй тэр тэнгүүд нөгөө салцсан надаас асууд. Өөрөө амьдрал цохоогоод салцсан манай найз нөхдөч гэдэг юм батус яг үнтээ сухгүй. Бараг бэлгийн чиг хадлах чи өөр юм гэдэг юм уу те. Тэнгүүд би зөрүүлээ тэгмэрэд өгөх. Би дааж хэлж чаддгүй. Одоо энэ сайхан нэвтрүүлгийг ашиглаад тэгээд ахын аваад хайхын гейм системтэй тэ түүл чи яагаас алдсан гэж би асуумаар байдгаа зөрүүлээ аа энэ нөгөө талаараа болохоор чи яг үнтээ сухгүй ан гэдэг чи амар бүдүүлэг асуулт байхгүй тэ одоо салсан үнээс тэ бид нар чи яагаас алдсан гэж асуух нь бүдүүлэг гэдгийг бид рүү өөртөө мэддэг мөртлөө а ганц би яваа хүнээс хүүе чи гэрлээ чи хизээ гэрлэх гээд байгаа юм гэдэг чинь агаар нэг юм бойдсоо аахгүй яг л агаар нэг үе агаад байгаа байхгүй юм үнэхээр ингээд таарж тохроо надад таалагддаг юм байсан бол би ингээд мэдээж суун Тэгээ тийм хүн байхгүй байгаадаа болохоор л ингээл ганцаараа явж байгаа. Хуу хүний сонголт гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээ хуу хүний сонголт тэрээс бас хүний эрх гэдгийг зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээ энэ бол нэг л нэгэн хүний эрхийн мэдрэмжтэй холбогдсон асуудал юм. Тэгэхээр хүний эрх гэхээр заавал нэг тийм хууль ёстой холбогдлолтой асуудал биш байхгүй юу, тий? Хүн хинтээ амьдрах уу, хинтээ дурлалцах уу, хайрлах уу, тий? За тэгээ цааштай хамтын амьдралаа зохиох гэх үү гэж хүний эрхийн асуудал байхгүй юу, тий?